Болцсон уу? За, сайн байцгаана уу? Намайг Гэрэл гэдэг, би Гэрлийнхаа тоглоомын талбайд хүрээд ирлээ. Тэгээ харуулж. Ийм гоё том тэнд үсэрдэг юм тийм. Тэгээ би хамгийн эхнээс эхлээд эндээсээ явъя гэж бодож байгаа. За, ингээд харуулчих. Энэ зурааснууд ингээд одоо ингээд орж байгаа. Тэгээд эндээ гоё бөмбөлөгтэй байна. Тэндээ ийм юмтай одоо ийм энээс ингээд гараад тийшээ гулууртай. Аюу хөөрхөн юм байна те. Гэхдээ би ингээд бас болохоор биш. Аа, ингээд ийшээ ингээд хэсэгтэй байна, эндээ найзтайгаа юм ч юм уу гоё юмтай би хамт юм байна. Би сая ийшээ ингээд гусаад үзсэн, аймар удаан явж аймар гоё юм байна. Эндээс ингээ явж байгаа. Энд нэг юм гоё. Би нэг ийм тоглоомын талбайг маш их хардаг. Одоо ингээд хүрэх юм аа. Тэгээд ингээд банаа явуулах нь аймар хөөрхөн бас юмнууд байна. Тийм бас сонирхон гэр юм гоё. Яг энэ дээр эндээс харуулж. За, крас. Энэ бас аймар гоё юм. Надад энэ гоё санагдаж байгаа юм trash дээрээс нь яг үсрэнгүүт аймар дээш болоод аймар дээш болж тийм болохоор аймар гоё юм аа. Аварч. А за. Хоолоо гарчлаа гэнэ. Микрофон ингээд зүүжээ. Ингээд амардаг юм байна. Юу хөлөг мөнгө. Аймар хэцүү байна. Аймар хэцүү. Чи чаднаа. Чи чадчих штэ, ямар мундаг юм бэ? За. За, окей. Окей, бо бо. Good job. Аймар хөл ингээд өвдөд юм байна. Аймар хатуу болохоор хөл аймар өвдөж байна. За, явж хоолоо идэх үү? За, ингээд аймар гоё. Ингээд гоё юм байна. Тэгээд аймар гоё. За, одоо би та нарт нэг юм харуулвал нэг энэ янз энэ Одоо шууд зогсож байгаа хоолныхоо влогийг хийж болно шүү. Энэ ингээд Хоолоо хөрөхөөс өмнө очиж. Ийм за, ингээд үсэртээ. Тэгээ нэг юм аймар гоё стресс гоё тоглоомын талбай шүү. Та дээр ирчээ хүрээд ямар талбай билээ? Бол Премиум Болор Resort. Премиум Болор Resort салбар руу нь очиод энэ гоё тоглоомын талбай дээр очиод тоглоом маш гоё. Тэгээ бас аймар гоё юм шүү. За, тэгээд тэр.